Улсын хурлын дарга занданчдаар нийслэлийн хаан үйлдвэргийн JET School сургуульд барилах санал авах хэсгийн хороонд 12 цагт очиж, ерөнхийлөгчийн сонгуульд санал өглөө. Тэрбээр иргэдийн халдвар хамгааллын дэглэмээ чанд цахиж, сонгуульдаа идэвхтэй оролцохыг уриаллаа. Юуны өмнө нийт сонгогч төвөндөө энэ түүхэн чухал ач холбогдолтой бас энэ онцгой нөхцөлд явагдж байгаа сонгуульдаа идэвхтэй оролцохыг уриалж байна. Тэгэхээр энэ үед бол манай иргэд маань цар тахлын онцгой үед халдвар хамгааллын дэглэмээ чанд захиж сонгуульдаа идэвхтэй оролцохыг уриалж байна. Түүхэн гэж хэлэх учир бол удахгүй бид нар ардын хувьсгалынхаа 100 жилийн өвөг тэмдэглэнэ. Тусгаар тогтнолоо сэргээ мандуулсны түүх 100 жил явуулах гэж байна. Тэр 21 оны эв саналаа нэгтгээд Монгол улс тусгаар тогтнолоо сэргээ мандуулсны энэ 100 жил явуулах гэж байгаа учраас би түүхэн юм чухал сонгуулаа гэж үзэж байна. Залуучууд маань үндсэн хууль заасан эрх үүргээ биелүүлж сонгуульдаа идэвхтэй оролцохыг уриалж байна. 13 цаг 40 минутын байдлаар улсын хэмжээнд 414634 иргэн санал авагч санал хураалтын эрс 252% байна. Санал хураалт үдшийн 22 цагт дуусна.